Эфес 6-гийн 10-аас 24. За та бүхэн Библийг нээгээд эзний үгийг гаргасан байх. Би чанга уншия. Та бүхэн дотроо тулгаад эсвэл анхааралтай сонсоорой. Эцэст нь эзэн ба түүний чадлын агуу хүч дотор хүчтэй байх тун. Та нар диаволын залмихний эсрэг зогсож чадахын тулд Бурхны өвч зэвсгийг агс. Учир нь бидний тэмцэл бол мах цусны эсрэг биш, харин энэхүү харанхуй ертөнцийн захирагчид эрх мэдэл, хүчнүүд, тэнгэрлэг оршихуй дах ёрын муу сүнслэг хүчний эсрэг билээ. Тиймээс тэр цөвөн өдөрт эсэргүүцэх чадвартай байж бүхнийг гүйцэн бат зогсохын тулд Бурхны өвч зэвсгийг ав. Ингэхдээ та нар бэлхүүсээрээ үннийг бүсэлж, зөвхт байдлын хоёгийг өмсөж зогс. Амар тайвны сайн мэдээний бэлэн байдлыг хөлдөөмс. Энэ бүгд дээр ёрын муу нэгний галт сумыг унтрааж чадах итгэлийн бамбай, авралын дуулга болон Бурхны үг болох сүнсний сэлмийг ав. Сүнс дотор цаг үргэлж альва залбирал ба гуйлтаараа залбир. Үүний тулд хамаг ариун хүмүүсийн төлөө бүхий л цогцолтгүй оролдлого гуйлтаараа сэргэг бай. Мөн сайн мэдээний нууцыг зоригтойгоор мэдүүлэхээр аммын ангаахад үг өгөгдөхийн төлөө залбир. Үүний төлөө би гинж дор элчин сайд болсон. Ярих ёстой шигэ намайг зоригтой тунхаглахын минь төлөө мөн залбир. Эзэн дотор итгэмжит үйлчлэгч хайрт дүү тугийг та нарт миний тухай бүгдийг мэдээлснээр миний байдлын тухай болон юу хийж байгааг минь мэдэж авах болно. Тэр бидний байдлыг мэдүүлэн зүрхийг чинь тайвшруулаг гэсэн зорилгоор би түүнийг та нарт илгээлээ. Эцэг бурхан ба эзэн Есүс Христос амар амгалан хийгээд хайрна. Итгэлийн хамт ахан дүүс та нартай хамт байх болтугай. Бидний эзэн Есүс Христийг хувиршгүй хайраар хайрлагч бүгдэд нэгүслэн орших болтугай. Аамен. Та бүхэнд өнөөдөр Эфес номын тухай товчхон тайлбарлахын зүйтэй гэж үзэж байна. Яагаад гэвэл би Эфес номын 6 дугаар бүлгийн сүүлийн энэ 10-аас 24 дугаар ишлэл дээрээс эзний үгийг хуваалцахын тулд жухам Эфес ном өөрөө Христ итгэгч бид бүхэнд өнөөгийн чуулган бид бүхэнд жухам юу айлддаг юм бэ? Эфес номын гол агуулга бас түүхэн хам сэдв нөхцөл байдал жухам юу байсан бэ гэдгийг бид нар мэдэж авах зүйтэй. За ингээд би та бүхэнд юуны төрөнд Эфес номын Эфесийн нөхцөл байдлын талаар хэсэг хугацаанд товчхон танилцуулах нь би зүйтэй гэж үзэж байна. За Эфес номын гол түлхүүр үг бол Эфес цагтлын гол түлхүүр үг бол чуулганы эв нэгдлийн талаар бидэнд өгүүлж байгаа. Учир нь юу хэмээвэл Эфесийн чуулганд харь үндэстэн Христ итгэгч нар байсан, мөн Юдэ Христэд итгэгч нар байсан байна. Тэгэхээр нэг чуулганд өөр соёлтой, өөр хэлтэй, өөр ахуй соёлд өсөж торинсон өөр шашнуудаас ирсэн хүмүүс байсан учраас тэдний хувьд эв нэгдэл гэдэг чуулганы хувьд бол маш их чухал байлаа. За ялангуяа өнөөдөр бид нар амьдарч байгаа Америкийн нэгдсэн улс бол олон үндэстнийг дотроо агуулсан улс орн байна. Тэр утгаараа энэ улс үндэстэн маань өөрсдөө дотроо олон үндэстэн ястны хүмүүс хоорондоо эв зүйтэй ойлголцож амьдрах нь их чухал, эв нэгдэлтэй байх нь их чухал байдаг. Яг үүнтэй адилхан Эфесийн Христ итгэгчдийн чуулган бол олон үндэстнийг дотроо агуулсан чуулган гэдэг утгаараа эв нэгдэл энэ чуулганд юу юунаас илүү чухал байлаа. Тиймээс эв нэгдлийн талаар энэ Эфес цагтл эзний хүмүүс, эзний дагалдагч нарт эв нэгдлийн талаар юу юунаас ч илүү ихээр өгүүлдэг ийм бүлэг байгаа. За ялангуяа Эфес номын түлхүүр ишлэл бол дараах ишлэл байгаа. 4 бүлгийн 1-3 дугаар ишлэлдэр ийхүү өгүүлсэн. Иймд та нар дуудагдсан тэрхүү дуудлагадаа зүй зохистой явахыг эзний хоригдл би хичээнгүйлэн ятгая. Ингэхдээ хайранд аливаа даруу дүлгөөн зангаар бие биенээ хүлцэн твчиж амар тайвны холбоосон сүнсний нэгдлийг хадгалахыг хичээгтэн гэж хэлсэн байна. Паул энэ дээр өөрийгөө эзний хоригдл гэж хэлснээс үзвэл Эфес хот бол шоронгоос бичигдсэн загтал гэдэг нь бол тодорхой мэдэгдэж байгаамаа. Мөн Паулын энэ ишлэлдэр захиж хэлж байгаа зүйл бол амар тайвны хүлээс дотор сүнсний эв нэгдлийг та нар хадгалахыг хичээгтэн гэж хэлснээрээ чуулган дахь эв нэгдлийн талаар нэлээдгүй чухал зүйлийг дурдсан болох нь харагдаж байгаа. Хэрвээ бид нар Эфес номыг нэг бүрчлэн уншиж судалж үзэх аваас хүн эзэнтэй нэгдэх нэгдлийн талаар мөн хүмүүс хоорондоо өөр үндэстнүүд хоорондоо нэгдэх талаар бас дурдсан байдаг. Зөвхөн өөр үндэстнүүд хоорондоо нэгдэж зогсохгүй гэр бүл дотроо нөхөр эхнэр хоёр эв нэгдэлтэй байх. Тэр дундаа үр хүүхдүүдтэйгээ эв нэгдэлтэй байх талаар ч гэсэн Эфес цагтл дурдан өгүүлж байгаа. 1-р зууны үе бол боолын нийгмийн үе байсан. Ромын эзэнт гүрэн өөрөө боол эзэмшигч улс байлаа. Тэр утгаараа тухайн үеийн анхны чуулгануудын дунд боол Христэд итгэгч нар нэлээдгүй олон байсан. Мөн доороо боол эзэмшдэг
Христ итгэгч эзнүүд бас олон байсан ба. Энэ утгаараа боол эзний хоорондын эв нэгдэл бас чухал байсан. Ингээд аваад үзэх юм бол Эфес захидал нь хүн ба бурхан хоёрын хоорондын эв нэгдэл, мөн үндэстнүүдийн хоорондын эв нэгдэл, мөн гэр бүлийн дотоод эв нэгдэл, мөн ажлын хамтрагчдын эв нэгдлийн талаар нэлээдгүй олон зүйлсүүдийг дурдсан. Тийм учраас Эфес номын 4-р бүлгийн 1-3 гэсэн энэхүү ишлэл бол энэхүү захидлын гол сэдэв болдог. Тэгэхээр Паул Ромын шоронд юдэчүүдээс болж хоригдож байхдаа энэхүү захидлыг бичиж түгээхээр илгээсэн байдаг. За шоронд бичигдсэн захидлууд гэж аваад үзэх юм бол ерөнхийдөө шинэ гэрээнээс Эфес, Колосай, Филимон, Филиппой гэсэн захидлууд бол Паул Ромын шоронд хоригдож явах үедээ бичигдсэн захидлууд байдаг юм аа. За яагаад шоронгийн захидал гэж үзэж байгаа юм бэ гэхээр Паул өөрөө хүлээстэй байх үедээ бичсэн гэдэг талаар энэхүү захидлуудад дараах ишлэлүүдэд дурдгдсан байдгийг бид нар дараах ишлэлүүдээс тухайн номон дээрээс тухайн захидлууд дээрээс бид нар мэдэж болно. За тэгэхээр захидлуудыг хэн аваачиж байв? Паул өөрөө шоронд хоригдож байсан шүү дээ. Тэгэхээр түгээхээр дамжуулан Паул энэхүү захидлуудыг бол тухайн улс орнууд руу илгээж байжээ. Хэрвээ бид нар газрын зураг дээрээс харах юм бол газрын дундад тэнгисийг тойрсон эргийн орнууд болох Ромын эзэнт гүрэн ноёрхлон ийхүү тогтоосон байсны дотор нийслэл хот болох Ромд Паул гэрийн 20 маягийн шоронд хоригдсон байхдаа энэхүү захидлуудыг бичжээ. Энэ нь манай эртний 60-аад оны үе юм а гэж Библийг судлаачид болон теологч нар бол үздэг байгаа. Ингээд Эфес хот нь жухам хаана орж исэн бэ гэвэл бидний мэдэх одоогийн Турк улсын нутаг баруун өмнө захын Бонд хот болох Эфес хот руу Ромоос энэхүү захидлыг бичжээ. Тэгэхээр дунд нь хоёр тэнгис байна тийм үү? Нэг нь Адриатын тэнгис, Грекийг алгасаад нөгөөх нь Эгийн тэнгис. Ингээд Эфес хот оршиж ирсэн байна. За урд хэсгээрээ бол бидний сайн мэддэг газрын дундад тэнгис. Яг л газруудын дунд байгаа учраас энэ тэнгисийг газрын дундад тэнгис гэж ерөнхийд нь бол нэрлэдэг байгаа. За Ромоос Эфес хот руу Паул захидлуудыг бичжээ. За ерөнхийд нь шинэ гэрээг багшлаад харах юм бол дараах цаглбараар бид нар шинэ гэрээний номуудыг бид нар мэдэж болно. За энэ бол үндсэндээ Үйлс номоос аваад үзэх юм бол Үйлс ном дээр өрнөсөн үйл явдлууд бол энэ слайдн дээрээс бид нар харж болж байна. За эндээс гэрэл нь яаж остдог вэ энэ? Уучлаарай. За голын улаан. За тэгэхээр манай эртний 35 оны үед бол Дамаскын Антиох чуулган байгуулагдсан. Үүний дараахан Галатийн чуулган байгуулагдсан, зөвлөлийн хурал болсон. За тэгээд гих мэтчлийн ингээд Үйлс номон дээр гарч байгаа түүхэн үйл явдал, Есүс Христос хойших дагалдагч нарын эгч нарын хийсэн түүхэн үйл явдал ийхүү гарч байгааг бид нар харж болж байна. За энэ бүхний дунд Паулийн захидлууд бичигдсэн. За та нар харж байна тийм ээ? Галат захидал энд бичигдлэн, 1-р Тесалоник захидал энд бичигдсэн, 2-р Тесалоник, 1-р Коринт, 2-р Коринт, Ром, Эфес, Колосай, Филимон, Филиппой, 1-р Тимот, Тит, 2-р Тимот гэсэн захидлууд бичигдсэн гэдгийг бид эндээс харж болж байна. За тэгэхээр Паулийн илгээлтийн аяллаа үеэр эдгээр захидлууд бичигдсэн байгаа бол Паулийн илгээлтийн аяллаа дараа Ромын шоронд хоригдож явах үед бол ялангуяа Эфес, Колосай, Филимон, Филиппой гэсэн захидлууд бичигдсэн болохыг бид нар харж болно. За мөн хоёр дахь удаа Паул шоронд байхдаа бол бүр хожим 66-аас 68 оны хооронд Паул бол пастрын захидлууд хэмээн нэрлэгддэг 1-2 дугаар Тимот Тит захидлуудыг бичсэн байна. Тэгэхээр би энэ зургийг үзүүлж байгаа шалтгаан бол Эфес энд байна гэж. Өөрөөр хэлбэл он тоолоороо ярил манай эртний 60-аас 62 оны хооронд өөрөөр хэлбэл Үйлс номны үйл явдлуудын дунд Эфес захидал бол бичигдсэн болохыг бид нар мэдэх нэ гэж ойлгож болох нэ. За Эфес ном бол ив нэгдлийн талаар бол өгүүлдэг. За тэгэхээр эндээс бид нар нэг зүйлийг харж болно. Паулийн Ромын эхний шоронд байхдаа Эфес захидлыг манай эртний 60 оны үед бол бичигдсэн гэж. За энэ бол Паулийн илгээлтийн аяллууд байлаа. За ингээд Паул бол сайн мэдээ тараах илгээлтийн 3 дахь аяллахын үеэр Эфесийн чуулганд бол үйлчилж исэн гэдгийг бид нар мэднэ. Ер нь бид нар шинэ гэрээ Үйлс номоос аваад үзэх юм бол сүнсний сэргэлтийг агуулж исэн 3 чухал түшиж сүнсний стратегийн ач холбогдол бүхий 3 түшиц газрыг бид нар мэдж байна. Эхнийх нь бол Юудын Иерусалим хот байсан. Иерусалим хот бол Юудэ болон Самар даяар сайн мэдээ тунхаглахад
хамгийн гол үүргийг гүйцэтгэжсэн чуулган байдаг бол тэрний дараагийн чуулган нь өөрөө Сирийн одоо Антиох чуулган байдаг. Антиох чуулган бол одоо Писид болон Каппадокийн нутгуудад сайн мэдээ тараахад түшиц газар болж исэн байдаг бол харин хожим нь Паулын 3 дахь илгээлтийн аяллаа үеэр Эфес хот бол Паулын одоо яах аргагүй үйлчлэлийн тулгуур газар нь болж өгсөн байдаг. За ийхүү Эфесээс болж одоогийн Туркийн нутаг буюу тухайн үедээ Ромын эзэнт гүрний үед Бага Азийн хойг гэж нэрлэгдэжсэн тэрхүү хойг дээр маш их сайн мэдээ тунгаглагдаж олон газруудад эзний чуулганууд байгуулагдах нь Эфес чуулганаас болсон байдаг. Паул өөрөө Эфес хотын чуулганд үндсэндээ 3 жил орчим үйлчлэл хийсэн байдаг. За Эфес хотыг бид юугаар нь мэдэж болох вэ гэвэл Эфесийн алдар суу хэмээн нэрлэгддэг Артемис бурхнаар нь бид нар мэдэж болно. Ийм олон хөхтэй ийм эмхтэй бурхан байсан ба үүнд Эфесчүүд одоо итгэж ихэд сүсэглэн мөрөгдөг байлаа. За Эфес хот бол Азийн одоо Бага Азийн хойгийн тэргүүлэх хот гэдгээрээ танигдсан. Олон улсын худалдан арилжааны голлох хот, бонд хот байлаа. Шинжлэх ухаан, урлаг, яруу найраг, философи, уран одоо илтгэлээрээ одоо алдартай ийм хот байлаа. За шашин бол тэд нар Дианад мөрөгдөг буюу одоо Артемисыг тэд нар одоо өөрсдийнхөө гол шүтэнэ болгон залсан ийм хот байлаа. За Эфест байгаа чуулганд хүлээн авагч нь бол Эфес хотын чуулган байсан. За энэ талаар бол дараах ишлүүдэд бол Эфест байгаа ариун хүмүүс гих мэтчлэн дурдгдсан байгааг бид нар мэдж байна. Одоогийн Туркийн одоо баруун захын нутгийг бид нар харж байна. За баруун өмнөд хэсэгт байгаа энэхүү Эфес гэдэг энэ бонд хот бол одоо энд оршиж байна гэдгийг бид нар мэдж байна. Энэ бол Эфес хотын газрын зураг байна. Үндсэндээ Эфес хот бол одоо иймэрхүү маягийн одоо газартай байжээ. За Эфес хотод одоо тухайн үеийн Туркэд бол одоо иймэрхүү гайхалтай одоо зүйлсүүд бол зөндөө байсан гэдгийг бид нар мэдж байна. За энэ талаар би нухшаад яах вэ? За Артемис бурхан бол өөрөө үржин шимийн бурхан гэж үздэг байсан. Эфесчүүд өөрсдөө тэгээд Артемис бурханд тэд нар мөрөгдөг ийм бурхан байсан. Яагаад гэвэл энэ бол бүх юмний их гэж тэд нар үздэг байсан байгаа. За Эфес хот бол гантик замаараа алдартай. Тэрхүү гантик зам одоо ч байдаг. Хэрвээ та аялах боломж гараад Туркэд аялах юм бол Эфес хотын балгасыг заавал очиж үзээрэй. Би бас ер нь үзхийг бол их хүсдэг ийм газар байгаа. За Эфес хот бол дэлхийн 7 гайхамшигыг агуулсан хот гэдгээрээ бас онцлогтой. Юу вэ гэвэл одоо Артемисийн бурхны сүмийн одоо тойр Эфес хотод одоо байдаг гэдэг утгаараа энэ дэлхийн 7 гайхамшигын нэгд ордог ийм хот байгаа. За үндсэндээ Артемис одоо дарихийн сүм бол Эфес хотод тухайн үедээ ийхүү сүндэрлэн байсан гэдгийг бид нар бол зургнаас харж байна. За одоо тэрхүү Артемисийн бурхны сүм бол иймэрхүү маягтай тойрол үлдсэн байдаг юм байна. За нэг алдартай зүйл нь юу байсан бэ гэхээр Ромын эзэнт гүрэн даяар байсан 3 том номын сангийн нэг нь Эфес хотод байсан. За тэр номын сан бол Цезарийн номын сан гэж бол яригддаг. За өнөөдөр хүмүүс нохоо мохоогоо Цезар мэсэргээр нэрлэлцэн ч явж явах тохиолдол зөндөө байдаг. Цезар гэдэг бол Ромын эзэн хааны цол гуншин байсан. Тэмүүжинд Чингис хаан гэдэг цол олгосонтой адилхан Ромчууд өөрийн хааддаа Цезар хэмэх цолыг олгодог байжээ. Тэгэхээр Цезарийн нэг том номын сан бол Эфес хотод байсан гэдгийг бид нар мэдж байна. Үүс номын 19-р бүлгийн 29-р ишлэлээс харах юм бол Эфес хот бол амфитеатртай байсан гэдгийг мэдж байна. За энэ театрын тойр өнөө үед ийхүү одоо үлдсэн байгааг бид нар мэдж байна. За энэ амфитеатрт бол цагтаа 25 мянган хүн суудаг байжээ гэж. За тэгээд Грекийн гүн ухааны агуу сэтгэгчид лекторууд нь одоо энэхүү театрт бол одоо философи ярьж одоо илтгэл лекцээ тавьдаг байжээ гэж. За ийм одоо онцлогтой ийм хот байсан байна. За Эфес хотод байдаг нэг сонирхолтой зүйл нь бол бичиг үсэггүй хүмүүстэй зориулсан ийм одоо дүрсэн ийм тэмдэглэгээнүүд бол Эфес хотод нэлээд байсан байдаг юм байна лээ. За ингээд Эфес хотын бас нэг сонирхолтой зүйл бол нийтийн бийцсэх газар ингээд зэрэгцээ суугаад бийцдэг байсан байгаа. Тэгээ 1-р зууны үед Ромын одоо боолын эзэдүүд өөрийн боолуудыг дагуулж ирээд эхлээд боолоо суулгаж дулаацуулж байгаа дараа нь энэ дээр өөрөө суудаг байсан. Одоо бол доороосоо халдаг суул дуртай болчиход байгаа шүү дээ бид нар чинь тийм ээ. За тэр үед бол одоо технологийн шийдэл бол арай тэр хөтөвчөнд хүрээгүй байж тэгээд асуудлыг яаж шийдэжсэн гэхээр хөөх юм уу боолуудаа суулгаад
Тэгээд нөгөө мө чулуун суултаараа халааж байгаа дээрэс нь одоо бос гэдээ эзэн өөрөө суудаг байжээ. За ийм л нийгэм байна. За энэ бол одоо тухайн үеийн ус дамжуулах систем. Одоогор бол нөгөө газар дор байгаа дулааны шугамжүүлжээ гэж тийм ээ. Одоо усны системийг бол ромчууд инхүү шийдсэн байсан байна гэж. За ийм хотод Христ итгэгч нар байсан. Ийм хотод Паул одоо байсан Христэд итгэгч нарт бол тус загтлыг илгээсэн байгаа. Загтлын гол сэдэв бол Бурхны эв нэгдлийн талаар өгүүлсэн. За онцлог нэг сэдэв бол өнөөдөр бидний эзний үгнээс уншсан Эфес 6 дугаар бүлгийн 10-аас 24 дэх ишлэлдэр уншсан өвч Бурхны бүрэн одоо хоёуг доолго болох зэвсгний талаар энэ хэсэг дээр бол өгүүлсэн маа. Тэгэхээр үндсэндээ Эфес номыг бүхэлд нь харах юм бол та нар эв нэгдэлтэй байгаараа, Бурхантай эвтэй байгаараа, өөр хоорондоо эвтэй байгаараа, гэр бүл дотроо эвтэй байгаараа, эзэн болоод хоорондоо эвтэй байгаараа гэж ярьж дуусныхаа төгсгөлд нь харин хувь хүн нэг бүрийн сүнслэг зэвсэг, сүнслэг Бурхны өвч зэвсгийг та нар агсан байх ёстой гэдэг хувь хүн болгоны сүнслэг байгуулалтын талаар Паул одоо энхүү ярьснараа өнөөдөр Эфес номын 6 дугаар бүлэг энхүү дуусч байгаа тэр төгсгөл хэсгээс нь бид нар хамтдаа сурж байгаа юм байна гэж. За тэгэхээр Эфесийн 6 дугаар бүлгийн 10-аас 13 дугаар ишлэлдэр бидний сүнслэг тэмцлийн талаар энхүү өгүүлжээ. Эцэст нь эзэн ба түүний чадлын агуу хүч дотор хүчтэй байх тун Христ итгэгчдийг хүчтэй бай гэж хэлсэн байна. Та нар диаволын залмихны эсрэг зогсож чадахын тулд Бурхны өвч зэвсгийг агс гэж хэлсэн байна. Тэгэхээр диаволын залмихны эсрэг зогсож чадахын тулд гэж. Тэгэхээр бид Христэд итгэснээр диавол бидний эсрэг зогсож эхэлдэг. Бид Христэд итгэснээрээ диавол биднийг унгаахыг оролдож эхэлдэг. Тийм ч учраас Илч Паул 1-р Коринтчуудад бичсэн загтлынхаа 5-р бүлэг дээр хэн өөрийгөө зогсож байна гэж бодож जैन тэр нь унчихгүй тулд болгоомжтой байх тун гэж сануулсан байдаг. Тэгэхээр бид Христэд итгэж гим нүглээсээ ангижирч гим нүглээ уучлуулж цагаатгагдаж бид харанхуугаас гэрэл рүү хараалаас ёроол рүү газраас тэнгэр рүү үхлээс амь руу бид нар Есүс Христийн дотор шилжүүлэгддэг. Яагаад гэвэл Есүс Христ заалмаа дээр цовдлогдсон насварсан үхлээрээ бидний гим нүглийг уучлж мөн үхлээс амилсан амьлалтаараа дамжуулан тэр бидэнд мөнх амийг сойрхсон байдаг. Харин үүнд сатан дургуутсдаг. Яагаад гэвэл сатан бүх хүндрэлтнийг үхэл рүү мушигдаг. Үхэл рүү нь урайлан дууддаг. Үхэл рүү нь аваачдаг. Бүх хүндрэлтнийг харанхуй, мунхаг, тэрслүү, гүжүүд, атаархуу мөн бардамнал дотор нь бүх хүндрэлтнийг моёрын сүнс хорж байдаг билээ. Харин бид Есүс Христэд итгэх итгэлээрээ дамжуулан энэ бүгдээс чөлөөлөгдсөн. Харин чөлөөлөгдсөн эрх чөлөөт бид бүгдийг моёрын сүнс харахтаа tych тусмаа унгаж биднийг залим ихэндээ оруулж биднийг сөхрүүлэхийг моёрын сүнс маш ихээр хүсдэг юм аа. Үүнийг Паул мэдэж байсан учраас диаволын залим ихний эсрэг бат зогсохын тулд Бурхны өвч зэвсгийг та нар хүлээж аваарай гэж Паул өнөөдөр энэ хэсэг дээр биднийг урамшуулан зоригжуулан ятгах байна. Бид өнөөдөр сүнслэг тэмцэл дотор оршиж байгаа хүмүүс юм аа. Бид бүгдээрээ сүнслэг тэмцэл дотор өнөөдөр итгэлийн амьдралаар амьдарч яваа хүмүүс юм аа. Бид Христэд итгэхээс өмнө тийм ч хүчтэй тэмцэл донд байгаагүй. Яагаад гэвэл бид сатаныг дагж, аялдан дагж бид түүний боолынхын амьдралаар амьдарч байсан учраас сатан бидийг нэг их хөндөөд байдаггүй байсан. Харин одоо бид Есүсийн дотор түүний эсрэг боссон учраас, Есүсийн дотор үнэн шударгын төлөө бид боссон учраас, Есүс Христийн дотор бид сүнсний аврал, ивэл юрүүлийг авсан учраас моёрын сүнс даа ялангуяа Христ итгэгчдийг сөхрүүлж, даа ялангуяа Христ итгэгчдийг унгахыг хүсдэг юм аа. Ийм учраас бид сүнсний тэмцэл дотор байдаг учраас Паул биднийг Бурхны өвч зэвсгийг агсаарай гэж хэлсэн байна. Яг л цэрэг хүний адил. Яагаад гэвэл Библиэд Бурхан өөрийн хүмүүсийг олонтой цэрэг хэмээн дуудсан байдаг. Сүнслэг дайчид хэмээн дуудсан байдаг. Хэрвээ бид нар хуучин гэрээнээс шүүгчд номын 6 дугаар бүлгийн 19 дугаар ишлэлийг унших юм бол Медианчуудад 7 жилийн туршид дарлагдж байсан Израилийн ард түмнийг Бурхан чөлөөлөхийн тулд Манасе овг аймгийн нэгэн сул дорой залуу болох Гидеоныг Бурхан сонгож аваад түүгээр дамжуулан 7 жилийн боолчлоос өөрийн ард түмнийг чөлөөсөн байдаг. Ийхүү Бурхан айц хүйц дотроо боочлогдож байсан нөгөө сул дорой аймхаа залуу болох Гидеоныг Бурхны тэнгэрлж очиод дуудахтаа ирэмгий дайчин минь эзэн чамтай хамт байна гэж хэлсэн байдаг. Тэгэд Гидеон хариуд нь юу гэж хэлсэн бэ гэхээр эртээр үед биднийг Египтийн боолчлоос чөлөөсөн тэр Бурхан өнөөдөр хаана байна гэж асуусан байдаг. Энэ бүхэн юунд бидэрт тохиолдсон бэ гэж Гидеон Бурханаас асуусан байдаг. Харин эзэн хариуд нь тийм учраас би чамайг илгээж байгаа босоо. Тийм учраас би чамайг сонгосон босоо. Босож очиод ард түмний чөлөөл гэж эзэн Гидеонд хэлсэн байдаг. Ийхүү тэнгэр элчээрээ дамжуулан эзэн Гидеонд хэлэхдээ ирэмгий дайчин минь гэж түүнийг дуудсан байдаг.
Харин тэр айснаасаа болж усан үзмээ Медианчуудад дээрэмдүүлэхгүй гэж айснаасаа болж өөрийн буудаг усан үзмийн шахуурга дотроо цайруулж исэн байна. Буудаа цайруулахыг бол одоо гадаа ил задгаа газар өтрөмдөр хийдэг атал харин усан үзмийн шахуурга дотор тэр буудаага цайруулж байсан. Энээс харвал Гедеон үнэхээр айсан нэгэн байсан гэдгийг мэдэж болно. Харин бурхан түүнийг ирэмгий дайчин минь гэж дуудсан. Түүгээр дамжуулан тэр авралын ажлыг гүйцэлдүүлэхийн тулд харин Есүс Христийн дотор өнөөдөр та биднийг бурхан ирэмгий дайчин гэж бас дууддаг юм аа. Яагаад гэвэл бид Есүс Христэд итгэлээр дамжуулан хүн төрлөختнийг боолчилж байгаа энэ муу ёрийн сүнсний боолчлын эсрэг бид нар өнөөдөр тэмцдэг учраас бид залбирлаараа тэмцдэг, бид үгээрээ тэмцдэг, бид итгэлээрээ тэмцдэг, бид нар сайн сайхны төлөө бурханы хаанчлалын төлөө тэмцдэг учраас бид нар бол тэмцэгчд болсон. Тийм ч учраас эзэн биднийг харахтаа ирэмгий дайчин мэн гэж тэр биднийг хэлдэг юм аа. Та энэ дэлхий дээр дайчин биш байж болно. Та энэ дэлхий дээр цэрэг армийн хүн биш байж болно. Харин таны сүнслэг статус, таны сүнслэг байр суурь болвол та ирэмгий дайчин бөгөөд эзнэр сонгогдсон сүнсний дайчин юм шүү. Тийм ч учраас өнөөдөр Паул биднийг өвч зэвсгээд өөртөө агсаач гэдгийг хэлж байна. 2 дугаар Коринт номын 10 дугаар бүлгийн 3-аас 6 дугаар ишлэлдэр бид махбиийн дотор амьдарч, бие махбодын дотор амьдарч байгаа боловч харин бидний тэмцэл бол махан биеийн дагуу явдгүй маа. Бид хэн нэгэнтэй гараараа биеэрээ махан биеэрээ тэмцдэг хүмүүс биш ээ. Харин бид сүнсээрээ тэмцдэг юм аа. Юуны эсрэг? Бурхны эсрэг, тэр цэцэрлэлийн эсрэг, бурхны эсрэг, тэр бардамлын тэр хан хэрмүүдийг нураахын тулд энэ дэлхий дээр сүнс нь нүдэнд харагддаггүй тэр бурхны эсрэг цэцэрлэлийн ханан хэрмүүд, бурхны эсрэг тэр бардамлын ханан хэрмүүдийг нураахын төлөө бид махан биеэр биш харин бид сүнсээр дайтдаг юм а гэж эзэн өнөөдөр хэлсэн байгаа. Ингээд аваад үзвэл бид бол сүнслэг дайчид. Бид моёрын сүнсний цэцэрхэл, моёрын сүнсний бардамнал, тэр бардамналдаа баригдсан хүмүүсийн дотор боссон тэр моёрын сүнсний ханан хэрмийг нураахын тулд тэр цэцэрхэлдээ баригдсан тэр бардам ханан хэрмүүдийг нурааж бид тэдний бодол санаануудыг эзний үнэн рүү дуулууртаа авчрахын тулд өнөөдөр бид нар сүнслэг дайчид болон сүнслэг байдлаар тулалдахаар бид нар эзний өмнө дуудагдсан. Есүс нэгэн удаа Юудын багш нарт ингэж хэлсэн байдаг. Та нар намайг дагвал үннийг мэднэ. Үннийг мэдвэл та нар эрх чөлөөтэй болно гэж хэлсэн байдаг. Харин тэр үеийн Юудын удирдагч нар та юу ярина юм бэ? Юу эрх чөлөөний тухай ярина юм бэ? Бид чинь угаасаа л эрх чөлөөтэй хүмүүс шүү дээ. Бид Авраамийн удам, бид хизээш хинч болшогдож байгааг гэж хэлсэн. Үнэн хэрэгтээ тэд тухайн үед Ромын колони байсан шүү дээ. Тийм бардам хүмүүс байсан. Энэ бол нөгөө бардам байдлын ханан хэрэм гэдэг чинь энэ багхгүй юу? Нүдэнд харагдахгүй мөртлөө нөгөө хүмүүсийн зүрхэнд бурхны эсрэг боссон бардамлууд байдаг. Та бид ч цагтаа ийм бардамнал дотор л явсан шүү дээ. Харин Есүс тэр үед тэр хүмүүст юу гэж хэлсэн бэ гэхээр нүгэл үйлдэгч бүр нүглийн боол юм а гэж хэлсэн байдаг. Тэд юуны боол олцоход явж байгаагаа ч үнэндээ мэдэхгүй л байсан шүү дээ. Тиймээс Есүсийн үг тэдэнд тэнхүү хэлсэн байгаа. Өнөөдөр ч гэсэн бид яг энэ тэмцлийг энэ дэлхий дээр эзэн Есүс Христийн нэр дор бид нар үргэлжлүүлэн хийж байна. 2 дугаар Тимот цагтлаас харуул 2 дугаар Тимот 4-р ишлээс үзвэл Илч Паул өөрийн шав Тимотед хэлэхдээ ямар ч цэрэгт татагчдаа таалагдахын тулд өдөр тутмын аж амьдралын хэрэгт хутгалддаггүй маа. Чи Христ Есүсийн сайн цэрэг адил надтай хамт зовход бэлэн бай. Сайн мэдээний төлөө зовход бэлэн бай гэж Есүс хэлсэн байдаг. Ингүүл Библи бүхэлдээ биднийг сүнслэг цэрэг тулалдагч гэдгийг маань хэлдэг. Тэгвэл та сүнслэг цэрэг байх нь. Би сүнслэг дайчин байх нь. Бид нар бүгдээрээ сүнслэг ертөнцид дайн тулааныг хийж байгаа юм байна. Тэгвэл ах дүүс минь, эгч дүүс минь танд тэр сүнслэг тэмцэлд хэрэгтэй бүрэн хоёрыг дуулга буюу эзний өвч зэвсэг танд байгаа юу? Тэгэхээр Паул сүнсний бүрэн хоёрыг дуулга өвч зэвсэгний тухай ярихдаа Паул Эфес хотын энэ бичсэн энэ загтлыг бичгтээ тэр Ромын шоронд хоригдож байсан. Түүнийг Ром цэрэг харгалзаж байсан. Тэр Ром цэргийн хоёрыг дуулгыг харахтаа Паул сүнслэг хоёрыг дуулганы жишээг эндээс Паул авч ярьсан гэж Библи тайлбарлагч нар бас үздэг байгаа. Яг л түүний үүдэнд нь Ром цэрэг түүнийг мандаг байсан учраас Ром цэргийн хоёрыг дуулгыг харахтаа түүнд эзний сүнсний илчлэлт ирсэн байна. Тийм ээ? Яг энэ Ром цэргүүд шиг ингэж өвч зэвсгийг агссан шиг бид ч гэсэн сүнслэг тулаанд ийм байх ёстой юм байна гэдэг ойлголтыг ариун сүнс Паулд ойлгуулсан баха. Тийм учраас Паул Эфесчүүдэд загтал бичин илгээхдээ яг л энэ жишээн дээрээс сүнс бурхны бүрэн өвч зэвсгийн талаар дурдсан байна гэж. Тэгэхээр тухайн үеийн Ром цэргүүд бол иймэрхүү байсан. Бид нар кинон дээрээс ч олонтой энэ талаар бол хардаг шүү дээ. За юуны төрөнд цэргийн хамгийн чухал зүйл бол түүний бүс байдаг талаар өгүүлж байгаа. Паул цааш нь үргэлжлүүлээд хэлэхдээ
Ингэхдээ та нар бэлхүүсээрээ үннийг бүсэлж гэж хэлсэн байна. Бэлхүүсээрээ үннийг бүсэлж гэж. Тэгэхээр цэрэг хүнд хамгийн түрүүнд байх ёстой зүйл бол бүс юм а гэж. За энэ бол Ром цэргийн бүс байсан. 1-р зууны үеийн Ромын легионерын одоо яг өдөр тутмаа хэрэгэлдэг, дайн тулаанд орохдоо хэрэгэлдэг бүс нь бол энэ байсан. Яагаад гэвэл бүсэн дээр бүх юм тогтдог. Бүс байж гэмээр өмдөн тогтно. Бүс байж гэмээр тэр хутга сэлмэн тэн дээрээ тогтно. Бүс байж гэмээр маньярктай одоо усан тогтно тэн дээр тийм ээ. Бүс байж хэмээн тэн дээр одоо бүх одоо хэрэгцээтэй зүйлсүүд нь тогтдог ба. Тэгэхээр хүн дайнд орохын тулд эхлээд сэлэм шүүрхээс өмнө эхлээд бүсээ айтахан бүсчих шаардлагатай байна гэж. Юуны төрөнд бүс хэрэгтэй гэж. Бүс байхгүй нөмгөн хүн яаж тулдах вэ? Тийм ээ? Эр хүн нөмгөн байдгүй маа гэж манай монголчууд бас ярьдаг шүү дээ. Эр хүн дээлийг нөмгөн өмсдөг маа гэж манайхан ярьдаг шүү дээ. Тийм учраас яг хуу бүсээ заавал монгол ирчүүд бол бүсэлдэг байгаа. Өнөөдөр энд бүсгүй сууж байгаа хүн нэг ч байхгүй байна. Бүх эмэгтэйчүүд хүртэл бүсгүйчүүд хүртэл бүстэй сууж байгаа хаа тийм ээ. Тэгэхээр эзэн биднийг бүстэй вэ гэж хэлдэг байгаа тийм ээ. Эзэн биднийг бүстэй вэ гэж хэлдэг. А энэ бүсээрээ Паул нэг чухал сүнслэг үннийг ярьсан юу вэ гэвэл үнэн гэж. Тэгэхээр Христ итгэгчдэр сүнслэг дайн тулаанд орох хамгийн үндсэн бэсик зүйл бол бид өөрсдөө үнэн дотор алхах явдал юм аа. Бид үнэн дотор явахгүй бол яаж сүнслэг тэмцэлд ялах вэ? Бид юуны түрүүнд үннээр амьдрахгүй бол яаж бид тэр сүнслэг тулааныг цааш үргэлжлүүлэх вэ? Ийм учраас юуны түрүүнд бүсээ бүсэл өөрөөр хэлбэл та бид хоёрын амьдрал үнэн дотор байх ёстой юм а гэж. Есүс өөрийгөө би бол үнэн гэж хэлсэн байдаг. Надад итгэснээр та нар бурханд хүрэх болно гэж хэлсэн байдаг. Есүс би бол үнэн, би бол зам, би бол амь, надаар дамжихаас нааш хинч эцэгт хүрэхгүй гэж хэлсэн байдаг. Тэгэхээр Есүс Христ бол өөрөө бидний сүнслэг үнэн мөн. Бид Христэд итгэснээр энэ үннийг хүлээн авсан мөн. Хэрвээ бид энэ үнэнд итгэдэг юм бол бид бас үннээр амьдрах учиртай юм аа. Хоёрдугаарт нь Паул үргэлжлүүлэн хоёрын талаар ярьсан байгаа. Өөрөөр хэлбэл цээжвчний талаар ярьсан байгаа. Цээжвч. Тийм ээ? Цээжвч бол яадгүй. Биднийг одоо тулдаанд орох үед бол бидний одоо их биеийг минь хамгаалдаг байгаа. Гидсэндээ, цээжиндээ шарх авахаас биднийг хамгаалдаг байгаа. Энэхүү цээжвчийг Паул юу гэж нэрлсэн бэ гэвэл энэ хоёгийг юу гэж нэрлсэн бэ гэвэл зөвхт байдал гэж нэрлсэн байна. Зөвхт байдал. Тэгэхээр бид сүнслэг тулаанд орохдоо цээжвч буюу хоёгтай байх ёстой. Тэрхүү хоёг нь бол өнөөдөр бидний өдөр тутмын амьдрал дах бидний зөвхт байдал юм аа гэж. Зөвхт байдал юм аа. Яг бол зөвхт байдал өөрөө биднийг хамгаалдаг. Хэрвээ бид зөвөр амьдрахгүй бол бид моёрын сүнсний харвсан сумд маш амархан өртөх боломжтой байдаг. Бид зөвөр амьдрахгүй байснаасаа болоод бид өөрсдөө маш их амьдралдаа хохирлыг амсдаг. Би 2-7 хоногийн өмнө Нью-Йоркод 5 хоногийн туршид аялсан. Тэнд байгаа Христэд итгэгч нартай би уулзсан. Тэгээд Бруклинд байгаа тэр Орос цуглаанд явдаг Мегмар гээд ах чиртэй танилцсан. Үнэхээр эзний ариун сүнсээр дүүрэн гал халуун ах чиртэй танилцсандаа би эзэн талархаж ирсэн. Тэгээ Мегмар ах өөрийнхөө амьдралын жишээг надад бас ярьж ирсэн. Нью-Йоркод ирээд 3 жил орчим болж байгаа. Ер нь Америкт ирээд шууд Нью-Йоркод ирсэн. Ингээ 3 жил орчим болж байгаа. Тэгээ нэг зүйл үнэхээр үнэн байдгийг мэдсэн гэж. Юу вэ гэхээр энд тэнд ингээд янз янзын хүмүүстэй хамт ажиллаж үзлээ. Ер нь үннээр явж байгаа хүн бол аяндаа ялдаг гэж надад хэлсэн байна. Ер нь зөвхт байдлын дагуу ингээд зөв ингээд явж байхад аяндаа дарга бол яадгүй. Тэр үнийг дэвшүүлж хэрэгэлдэг. Зөв байдал дотор явж байгаа хүн аяндаа хождог гэж. Тийм ээ? Ингээд жоохон цаг хугацаа хэрэгтэй гэхдээ мэдээж. Тэгтэл зөвхт байдлаараа явж байгаа хүн бол аяндаа тушаал дэвшдэг, аяндаа тэр хүний ажил хөдөлмөрийн сайн байдаг, аяндаа тэр хүн бол болж үтдэг юм а гэж ингэж хэлсэн маа. Харин бид зөвхт байдал дотор яваагүй цагт бид маш амархан одоо шарх авах, үхлийн шарх авах. Зөвхт байдлаар амьдраагүйгээсээ болж тэр сайхан бэлэг авьяас, тэр сайхан амжилт бүтээл, тэр сайхан одоо юу гэдгийг талант хамаг юм нь одоо талаар болж байгаа хүмүүсийн амьдралыг бид өөрсдөө мэдэн шүү дээ. Үнэхээр авьяастай, үнэхээр амжилттай явж байгаа мөртлөө зөвхт байдлаар амьдраагүйгээсээ болж бизнесэнд дампуурж байгаа, гэр бүлийн дампуурж байгаа, өөрөө дампуурж байгаа байдлуудыг бид нар өнөөдөр олонтаа харддаг. Ингээхээр итгэгч хүний хувьд, сүнслэг дайчны хувьд зөвхт байдал дотор амьдрна гэдэг бол яг л хоёуг лугаа адил чухал болоо гэж. Цааш нь үргэлжлүүлээд Паул дараагийн одоо өвч зэвсгийн талаар ярьсан амар тайвны сайн мэдээг дэлгэрүүлэх бэлэн байдлын гутлыг хөлдөө өмсөө гэж хэлсэн байна. За цэрэг хүн нэг сайхан одоо бүс зүвчээл нэг сайхан хоёг цээжиндээ зүвчээл доогор хөлнөцгөн гүйживэл юу болох вэ? Тийм ээ, тэр хүн 50 амгалан явж ирэн чадах уу? Чадахгүй тийм ээ. 50 амгалан та нар ер нь бид нар ерөөсөө явж чаддгүй шүү дээ.
голын ирэг дээр ингээ хайрган дээр хөл нүцгэн зөндөө явж исэн баха та нар. Тийм ээ? Тэгээ бид нар голыг ингээд хөл нүцгэн туулдаг тийм үү? Ингээд галтраал. Тэгэл нөгөө нэг хоёр том чулууны дундор хөл ингэж орчоол. Тэгээд гэл ингээд тэгээ нэг хайрган дээр ингээд ингэж ингэсгийгээл ингээд бид нар явдаг тийм үү? Тэгээ ингэж явж байгаа л нэг углааш угалж аваад та нар яг нэг ийм мэдрэж үзсэн үү? Тэгээ яг нэг углаашаа угалж аваад явхаар доороос юм атахгүй тайван алхдаг тийм ээ? Сайн мэдээ гэдэг бол бидний амьдралд яг л ийм амар тайвныг өгдөг. Авралын амар тайвныг өгдөг. Тэгээ энэ амар тайвныг бусдад дамжуулах тэр бэлэн байдалтай байгаараа гэж. Тэгэхээр бэлэн байдалтай байна гэдэг нь яа гэсэн үг вэ? Гутлаа өмснөл гэсэн үг шүү дээ, тийм ээ. Онгоцонд олон цагийн туршид наашаа эрэхтэй гутлаа тайлсан. Яагаад гэвэл хөл гутлан дотор бүр ингээд дарагдаад өвдөд байгаа учраас. Харин буух дөхөөд ирэнгүүт яах вэ? Юуны төрөнд гутлаа өмсдөг, тийм үү? За гутлаа өмсөд авъя. Тэгээ цүнх мөнх хамаг ямаа бэлддэг, тийм ээ. Тэгэхгүй хамаг ямаа бэлдчихэл гутлаа өмсөгөө сууж байвал яадаг вүлээ? Бид нар заримдаа гэрээсээ гарахтаа яарч сандарч юм хомоо авч жагаад тавчтайгаа гараад гүйжидэг. Тийм ээ. Тэгээд эргээд нөгөө тавчгаа харснаа эргэж ороод гутлаа өмсдөг, тийм үү? Эзэн бидний юуны төрөнд бэлэн байгаасаа гэж үсэж байна. Юуны төрөнд сайн мэдээний амар тайвны гутлыг та нар хөлдөө өмсөрөө гэж. Энэ нь юу гэсэн үг вэ? Бид сайн мэдээнд бид юунд итгэдэг? Юугаар бид аврагдсанаа бид нар санаж явах хэрэгтэй. Бид бас мөн бусдад сайн мэдээг хүргэхэд бас бэлэн байх хэрэгтэй гэж. За цааш нь үргэлжлүүлээд итгэлийн бамбайны талаар үзсэн. Ярьсан байна. За яа харахгүй Ромын легионерын одоо бамбайны талаар бол Паул бол ярьж байгаа. Энэ бол яг үнэн, тийм ээ. Ромчууд бол дайн тулаанд орохдоо иймэрхүү маягаар ордог байсан. Тийм ээ, хамтдаа нийлээд итгэлийн одоо бамбаагаараа тэд нар дайсны галт сумаас өөрсдөө хамгаалдаг байсан. Тэгэхээр энэ бол итгэл юм а гэж. Өвдөх үедээ бид яадаг вэ? Эзэн намайг эдгэнэ гэж итгэдэг. Тэр өвчнөр дамжуулан ирж байгаа сатаны галт сумыг итгэлээрээ би зогсоож унтрааж чаддаг. Мөн үү? Ажил маань заримдаа бүтэхгүй хүнд хэцүү болох үед яадаг вэ? За ямар ч үсэн эзэн ивэнэ гэж итгээд бид нар цаашаа явдаг. Өөрөөр хэлбэл яг л дайсны галт сумыг итгэлийн бамбаагаараа хааж байгаатай адилхан. Хааж байгаатай адилхан тийм. Ямарваа нэгэн харилцааны асуудал ирэх үед, ямарваа нэгэн сорилт ирэх үед би эзэнд итгэж байгаа юм чинь эзэн намайг хамгаалнаа. Эзэн намайг ивэнэ гэсэн тэр итгэлээрээ бид өнөөдөр урагшилдаг. Бид нар амьдралд бидний сэтгэлийг зовоосон янз янзын асуудлууд зөндөө тулгардаг. Гэхдээ тэр бүгдийн дондор бид итгэлээрээ бид нар урагшаа явдаг. Итгэлээрээ бид өөрсдөө хамгаалдаг. Яагад бол эзэн намайг хамгаална. Би эзэнд итгэж байгаа. Эзэн надад амлалтаа биелүүлнэ. Эзэн намайг ивэнэ гэсэн итгэл мэн өнөөдөр биднийг хамгаалсаар өдий хүрж байгаа шүү дээ. Тэгэхээр дайчин цэрэг итгэл байх бамбайгүй бол амархан одоо үхтгийн адил итгэл байхгүй бол бид хаашаа явах вүлээ. Тийм учраас итгэлээ хөгжүүлээрэй. Итгэлээ дасгалжуулаарай. Тийм ээ. Итгэл гэдэг бол бидний бамбай юм шүү. За ингээд Паул одоо дуулганы талаар ярьж байгаа. Дуулгыг Паул бол авралын дуулга гэж нэрлэсэн. За энэ бол Ромын одоо энгийн одоо легионер цэргийн өмсдөг малгай байгаа. За энэ бол генералынх нь өмсдөг малгай тийм ээ. За энэ малгай юунаас хамгаалдаг вэ гэвэл одоо толгоондоо бэртэл авахаас хамгаалдаг. Дээрээс далаагаал цогхоход бол ерөнхийдөө одоо сэлэмний ир одоо тарих хаг цогхгүй байхад хамгаалдаг. Яг го дөргөлт бол авдаг баг. Тэгвэл ямар ч үсэн тэр яс цөмөрхөөс бол хамгаалж өгдөг тийм ээ. Дэлхийн 2 дугаар дайнд ч гэсэн цэргүүд ийм одоо дуулга өмсөд тулаанд орж исэн тийм ээ. Одоо ч гэсэн цэргүүд ийм дуулгатай байдаг. Яагаад гэвэл толгой зохиож байгаа үед бууны сум толгой тусгаас хамгаалдаг. Туссан ч эдгээр бөөрийнхээ дуулган дээр халтраад явдаг ба. Тэгэхээр моёрын сүнснээс бидний одоо дуулга биднийг хамгаална. Энэ юу юм бэ? Аврал гэж. Тэгэхээр би эзэн дотор аврагдсан гэсэн энэ итгэл минь тэр надад өгсөн Бурхны аврал маань өөрөө биднийг хамгаалж идэг юм аа гэж. Би чи аврагдсан хүн шүү дээ. Эзэн намайг итгэлээр дамжуулан нэгүслээрээ дамжуулан аварсан шүү дээ гэдэг энэ итгэл маань өөрөө биднийг энэ одоо дуулга маань өөрөө бидний хамгаалж идэг байх нэ. Тэгэхээр аврал гэдгийг битгий мартаарай гэж Паул хэлж байгаа. За ингээд дандаа одоо дефенс тийм ээ. Өөрөөр хэлбэл дандаа одоо хамгаалтын одоо өвч одоо зэвсэг хоёуг дуулгуудын талаар үзсэн бол дараагийн одоо нэг зүйл бол довтлооны зэвсэг гэж. Тийм ээ. Сэлэмний талаар бол өгүүлж байгаа. Үүнийг Паул юутай зөвлөсөн гэхээр Бурхны үгтэй зөвлөсөн. Тийм ээ. Эзний үгийг мөн Библиэд хэлсэн хоёр талдаа эртээ илд мэт гэж тийм ээ. Тэгэхээр яг энэ одоо Ромын сэлэм байна тийм үү? Яг ингээд энэ талаараа эртээ бас нөгөө талаараа эртээ. Хоёр талаараа эртээ гэж. Тэгээ хоёр талаараа эртээ сэлэм чи яадаг вэ гэхээр дүрхэд, зоохот, бүлэхэд яг зүсэд ордог. Өөрөөр хэлбэл ингээд хоёр талаараа эртээ байгаа учраас тийм ээ. Махир сэлэм бол одоо дүрхэд их тийм тохиромжгүй байдаг. Махир сэлэм бол юунд их тохиромжтой байдаг вэ гэвэл
чавчхад их тохиромжтой байдаг. Ялангуяа дээрээс чавчхад, морин дээрээс чавчхад. Тийм учраас эртний монголчуудын одоо сэлэн бол ихэвчлэн махир сэлэн байсан. Яагаад гэвэл тэд морин айран байсан учраас. Ихэвчлэн дээрээс чавчдаг учраас тэр нь махир байх юм бол илүү дөхөмтэй байсан. Харин Ромын легионерууд бол явган зэргүүд байсан учраас тэд нар явган нөхцөл байдал дотроос тулдаг учраас тэднэрт бол тэгшгийн сэлэм одоо илүү хэрэгтэй байжээ гэж, тийм ээ. За ингээд сэлэм бол яг Бурхны үг юм аа гэж. Тэгэхээр бид амьдралдаа сүнслэг тулаанд орох үед, эсвэл итгэлийн эргэлзээнд орох үед, эсвэл одоо юу гэдэг юм муу ёрийн сүнсний дайралт тоглоонд өртөх үед, эсвэл одоо муу ёрийн сүнсний одоо бидэнд өгдөг ямар нэгэн сорилтонд орох үед бид эзний үгийг сандаг. Тэгээ тэр үгээрээ бид тэрхүү сорилтыг ялан гардаг. Эн чинь юу гэсэн үг вэ? Та яг л сэлмээ суулж гаргаад өссөн дайсныг эзний үгээр ялан дийлж яана гэсэн үг. Эзний үгээр та түүнийг ялаад урагшаага явж яана гэсэн утгатай байна. Өнөөдөр олон итгэгчдийг ингээд хараад ахад их тийм одоо Бурхны үг болох сэлмийг их аваагүй итгэгч нар их олон байдаг цуглаанд. Нэг сайхан дуулга өмсөөл сэтгэл нь хандсан хүмүүс их байдаг. За нэг л их сайхан зузаан цээжвчл яваад байдаг ерөөсөө. Нэг л их бамбаа ярьсан хүмүүс л байгаад байдаг. Гэхдээ сэлэмгүй хүмүүс Бурхны айрамд их олон байдаг. Тэгээ Бурхны айрмын ингээд хүмүүсийг ингээд хараад хад хэрвээ цуглааныг Бурхны айрам гэж үзвэл за тэдний ингээд өвч зэвсгэлсэн байна уу гэж хартал өвч зэвсгэлээгүй байдаг. Тийм ээ. Бүрэн зэвсгэлээгүй байдаг. Зарим нь ингээд нэг их том дуулгатай сууж байдаг. Зарим нь ингээд ерөөсө ганц бамбаа харьцал хүн яваад байдаг. Ерөөсө нэг л бамбаатай л хүн яваад байдаг. Зарим нь ингээд нэг л их гоё зүлэгцэн юм алтадмал цээжвчтэй л хүн яваад байдаг тийм. Эсвэл нэг хэсэг нь ингээд нэг л их гоё тэлээ яваад байдаг. Ерөөсө ингээд бүс яваад байдаг тийм ээ. Харин бүрэн зэвсгэлэх шаардлагатай гэдгийг эзний үг өнөөдөр бидэнд хэлж байна. Тиймээс ахын дүүсээ бүрэн зэвсгэлээч. Бүрэн зэвсгэлнэ гэдэг чинь яа гэсэн үг юм? Та үннээр амьдрна гэсэн үг. Та зөвхт байдлаар амьдрна гэсэн үг. Тийм ээ? Та сайн мэдээндээ найдна гэсэн үг. Та авралаа санана гэсэн утгатай. Тэгээд та итгэлээрээ хүчтэй байна гэсэн үг. Тийм үү? Тэгээд дээр нь нэмнэ Бурхны үгэнд суралцсана гэсэн үг. Тэгээд Бурхны үгэнд суралцахдаа жоохон дургүй байдаг. Тэгээд нэг нарийн Бурхны үг яриад ирэхээр л ингээд жоохон залхаад эхэлдэг. А тэгээ юу ярих дуртай вэ гэхээр ямар ч гэсэн Бурхан эвэх ах те гэл. Тэг тиймэрхүү юм их асуугаад байдаг. Ямар ч гэсэн ингээд явж байхад ингээд болчих бах те гэл. Тэгээ ямар ч гэсэн ингээд одоо пастраа одоо ингээд залбираад ингээд одоо цуглаандаа ингээд явж байгаа юм чинь ямар ч гэсэн ингээд болчих бах те гэл ингээд айгүй юм ерөнхий юм яриад байдаг. Тэгээ болно. А тэгтээ чи ингээд эзний үгээр гэдэг ингээд байж одоо болно гэсэн үү та гэж чи болно. За окей ааха яг ингээд хүссэн үгээ сонсож байгаа байхгүй юу? Ааха за тэгээд дараагийнх нь бол яг вэ? Тэр мэрийг бол тэгээ та маа тэмцэн үе зурдаас нь танд бол ингээд сэлэм 9 шидээрээ байдаг штэ. Тэгээд хэрэг гарвал ингээд ёзор нь гаргаал тулдаал ингээд миний өмнөөс тулдаад өгчих те. Хэрэг гарвал пастраа гэж гүгээд авчиж тань дээр те. Тэгээд нөө пастрын сэлмээс суглаад яа нэг наачи гэдэг урдуур нараалтай ааха манай хүнийг яа нэг наачи гэдэг өөдөөс нь үзэлцээлээд те. Тэгээд ингээд дан тулдаа эсвэл маа гэж дөрөөл алангот араас нь гараад ирдэг те. Баярлалаа пастраа. Гойшоо та тантайгаа хамт шүү би гэл ингээд яваад байдаг. Тэгэхээр өөрийнхөө нөгөө сүнслэг дасгалжуулалтыг хэн нэгэн даалгачдаг. Өөрийнхөө сүнслэг одоо тулааны одоо үүрэг хариуцлага ингээд бусдад даалгачдаг зарим итгэгч нар бол байдаг. Тэгээ сүүлийн үед одоо энэ хайтек одоо хөгжил бол одоо дээд зэгтээ хүрж байна. Скрин ээж рүү одоо бид нар бүгдээрээ яваад орчлоо. Тэгээд одоо ерөөсө бүр библиач уншихаа байсан. Тийм ээ одоо Библиэд ээж цуглаанд ирэхэ боллоо одоо тийм ээ. За нэг гар утас гаргаад нэг Библийг нэг инстант маягаар нэг харан за харахгүй тэгэл та сайхан яриад өгчих гэл ингээл. Тэгээд олон итгэгч нар хоорондоо тэгж ярьж байгааг би бас сонсч байсан. Юу вэ гэхээр Библиэл дээр ингээ байдаг гэсэн нэг юу гэдэг шиглээд за мэдгүй пасторд яриад байсан. Иймэрхүү маягаар ингээ Бурхны үгэнд ханддаг юм. Өөрөөр хэлбэл итгэгч нар Библийг мэддэггүй. Юунд итгэдгийг мэддэггүй. Юугаар тулалтхаа ерөөсөө мэддэггүй. Тэгээд тэдний ингээд амьдралын үр жимсийг хараад байгаа маш их ялагдал хүлээдэг тэд нар. Тэгээд ялагдал хүлээгээл тэгэл үржирээ ирээл ингээд уйлж явдаг. Тэгэл 7 хоногийн туршид үхтэл алуулж байгаа л тэгэл дараагийн бүтэн сайд дээр ирээл нэг жоохон совлуулж аваад уйлж байгаа л өста тантай хайртай шүү өста гойшоо цуглаа минь ингээд би өгж байгаа би 11 мөнгө өгж байгаа. Тэгээ ерөнхийдөө болчих байх те пастраа гэл ингээд яваад. Тэгэл очоод яадаг яг өдөр тутмын амьдрал дээр дахиад алуулдаг маш их шархыг авдаг тулдаж ерөөсө чаддгүй. Тэгэхээр чуулганы итгэгч нар бол тулаанд сурах хэрэгтэй юм аа. Энийг цөөхөн хідэн хүн хийдэг юм бишээ. Өөрөөр хэлбэл бүгд тийм ээ бүгд үүнийг бид нар хийх хэрэгтэй. Нэг талаар бид эв нэгдэлтэй байх хэрэгтэй. А гэхдээ эв нэгдэлтэй байхдаа бүх цэрэг нэг бүр тийм ээ өөрөөр хувь хүн нэг бүр тийм ээ эзний өвч зэвсгэх нь үнэхээр чухал байна.
Паул энэ зүйлийг бидэнд өнөөдөр зааж байгаа. За тэгээд үргэлжлүүлээд Паулын дараагийн нэг хэлсэн зүйл бол залбирлыг та нар мартаж болохгүй шүү. Тийм ээ? За авралын дуулахтай, зөвийн цээжвчтэй, үнний бүстэй Бурхны үг болох сэлмийг хажуудаа зүүцсэн итгэлийн бамбаага барьсан сайн мэдээний гутлаа өмссөн тийм. Тэгэхээр нэг залбирдгүй хүн яваад байдаг яраасаа. Нэг амар хоёуг дуулахтаа нэг мондөг хүн яваад байдаг. Залбирахгүй яваад байдаг. Гэтэл залбирал чухал байна. Энэ бүгдийг агсны дараа юу хийх юм бэ? Одоо чи залбир гэж хэлсэн байгаа. Цааш нь үргэлжлүүлээд унших юм бол 18 дугаар ишлэлээс цааш нь үргэлжлүүлээд уншвал сүнс дотор цаг үргэлж аливаа залбирал ба гуйлтаараа залбир. Үүний тулд хамаг ариун хүмүүсийн төлөө бүхий л цөхрөлтгүй оролдлого гуйлтаараа сэргэг бай гэж хэлсэн байна. Тэгэхээр зэрэггүй яах вэ? Өвч бүрэн зэвсгээ ингээд агсчаад тийм ээ? Унтаад байвал яах вэ? Дайсан довтлоод ирдэг унтаад байвал яах вэ? Хоёг зэвсгэсний нэмэр алга байна шүү дээ. Тэрний хэргийг гаргахгүй байна шүү дээ. Харин цэрэггүй яах ёстой? Дайн ирэхэд, дайсан довтлоод ирэхэд, эсвэл яг дайнд орох цаг болоход манай одоо ингээд айрам тийм ээ? Манай легионрууд яг довтлоонд орох цаг болоход сэргэг байж явах ёстой шүү дээ. Гэтэл ингээд зарим нь унтаа сугаад үлдчихдэг тийм. Нэг алаг цог хэдийн юм явж очиж дайнд ордог. Тийм ээ? Тэгэхээр яах ёстой вэ гэхээр цэрэг хүн бол одоо цэрэг байх ёстой. Бүрээ үлээхэд босох ёстой, сэрэх ёстой. Дайсан тулаад ирэхэд бол дайнд ороход бол бэлэн байх ёстой. Тэгэхээр өнөөдөр сүнсний цэрэг хүн сэрэг байна гэдэг чинь залбирлын амьдралын тухай зааж байгаа байхгүй юу? Та хэрвээ залбирдаггүй бол та унтж байна өнөөдөр. Та сүнсээр сэрэг биш байна. Та сайхан дуг нойрондоо дугжирж байна. Сэржнийг сайхан нойрон тамшааж нэг зэвсгнүүдээ бүрэн байгааг харчаал тэгээд унтчихдаг тийм ээ. Залбирдаггүй. Тэгээд яах вэ? Дарга нэг өдөр гинт орж ирэл за болохон байлаа шүү. Айлын тулаанд орох боллоо гэхэд яах вэ? Та ингээд хамаг юм энд эндээс түүгээл миний юм хайччваа гэд ийм л байдалд орно. Тэгэхээр цэрэг хүн залбирлаар сэрэг байх ёстой. Тэгэхээр итгэж бид нар сэрэг байна гэдэг чинь энэ бол бидний залбирлын амьдралын тухай ярьж байгаа маань. Залбирлаараа сэрэг бай. Ингээд цааш нь үргэлжлүүлээд Паул та нар залбирахтаа миний төлөө залбираараа гэж хэлсэн. 19-20 дугаар эшлэл дээр мөн сайн мэдээний нууцыг зоригтойгоор мэдүүлэхээр ам минь ангаахад үг өгөгдөхийн төлөө залбир. Үүний төлөө би гинж дор элчин сайд боссон. Ярих ёстой шигээ намайг зоригтой тунхлахын минь төлөө мөн залбир гэж хэлсэн байна. Тэгэхээр итгэгч хүмүүс бие биенийхээ төлөө залбирах ёстой. Тэр залбирал дотор сэрэг байх ёстой. Тиймээс бид бие биенийхээ төлөө залбирахдаа ялангуяа үгийн үйлчлэгчдийн төлөө бүр онцгойлон залбирч явах ёстой гэдгийг өнөөдөр Паул Эфесийн итгэгч нарт сануулсан байна. Бид нар хүмүүсийн төлөө их залбирдаг. Харин пасторын төлөө хэр их залбирдаг вэ? Яг үгийн үйлчлэлийг хийж байгаа. Яг эзний үгийг тунхлаж байгаа. Тэр сайн мэдээг тунхлаж байгаа. Тэр хүмүүсийн төлөө залбирах нь маш чухал байдаг. Яагад гэвэл тэр хүмүүсийн амьдрал дээр сүнслэг тэмцэл маш их байдаг. Тэр хүмүүс цуцдаг, ядардаг, урам хугардаг. Урагшаа явах хүч тэнхээгүй болох тохиолдол байна. Тийм болохоор эзний үг юу гэж хэлж байгаа нөхлөөр үгийн үйлчлэгчдийн төлөө үргэлжлүүлэн сайн залбираарай. Үргэлжлүүлэн сайн залбираарай гэж ингэж хэлсэн байна. Амен. Тэгэхээр та нар пасторын төлөө байнга залбираарай. Эзний үгийг тунхалдаг, сайн мэдээг тунхалдаг, илгээлтийн эзний төлөө та нар маш сайн залбираарай гэж. Би камерчинд хэлчихв. Би ингээд заримдаа хөдлөөд байгаа штэ. Намайг дагаад камера эргүүлж гинүү юу ер нь. Эний чинь дэлхийн нийт үзэж байгаа штэ. Камерчаан. Юм яриад цогсоод тах юм. Би ингээд ийшээ мишээ яваад байгаа штэ заримдаа. Камер чи ирэхгүй над руу. За. Тийм. Та гурав чи яасан чи юм ярьдаг юм те. Хэлчихье. Зэрэгцэл ардаас номлоод тах юм. За дуусаа яшиг зүгээр болиё. За төгсгөлийн 21-ээс 24 дугаар ишлэгийг уншъя. Эзэн дотор итгэмжит үйлчлэгч хайрт дүү төхийг та нарт миний тухай бүгдийг мэдгцснээр миний байдлын тухай болон юу хийж байгааг минь мэдэж авах болно. Тэгэхээр Паул энэ Эфесчүүдэд бичсэн энэ захидлыг төхийхээр илгээсэн нь тодорхой болж байна одоо. Төхийг та нарт очиод энэ захидлыг уншуулахаасаа гадна миний тухай та нарт ярьж өгнө. Тэгээ миний нөхцөл байдлын тухай та нар аягүй сайн мэдэж аваараа. Тэгээ цааш нь 22 дугаар эшлэлээр тэр бидний байдлыг мэдүүлэн зүрхийг чинь тайвшруулах гэсэн зорилгоор би түүнийг та нарт илгээлээ. Өөрөөр хэлбэл тухайн үед бол мэдээллийн энэ сошиал нетворк гэдэг юм байгаагүй учраас заавал захиаг цаасан дээр гараараа бичээд хин нэг нэр өгөөд явуулах шаардлагатай байсан. Ингэж тэд нар мэдээлэлээ солилцдог байсан. Хаана юу болоод байгааг ингэж одоо мэдээлэлээ солилцдог байсан маа. Тийм болохоор тухайн үед бол Паул бол өөрийн одоо нөхцөл байдлыг шоронд байгаа Ромын шоронд хоригдож байгаа өөрийн нөхцөл байдлыг
Эфесчүүдэд мэдүүлж тэдний залбирлын дэмжлэгийг авахын тулд тухайхыг илгээсэн байна. Тийм ээ. Ингээд тухайх Эфесчүүдэд ирээд энэ загтлыг нь өгөхөөс гадна Паул одоо ийм байгаа шүү. Та нар Паулын төлөө сайн залбираараа гэх мэтчлэн одоо тухайх Эфесчүүдэд бол мэдээлэл өгсөн гэдэг нь бол тодорхой байна. Тэр Христ итгэгч нар бид нар хоорондоо мэдээлэлээр солилцож явах нас их чухал байна. Тийм үү? Яг л бид биенийхээ тухай мэдэхгүй бол бид биенийхээ төлөө хэрхэн залбирах вэ? Тэгэхээр бид биенийхээ мэдээлэлээр солилцож нэг нэгэндээ бид нар урам зориг өгж нэг нэгнийхээ төлөө залбирдаг байх нь энэ утгаараа үнэхээр чухал байна. Өнөөдөр бол бид нар ялангуяа мэдээллийн 90 100-д амьдарч аваа хүмүүс. Тийм ээ? Бид өөрсдийн сүнслэг нөхцөл байдлыг, бид өөрсдийн эзний алдрын төлөө хийж байгаа нөхцөл байдлыг биендээ мэдээлэх, мэдүүлэх маш амархан одоо ийм орчинд өнөөдөр бид нар амьдарч байна. Тийм ээ? Монгол, Америк хоёр бол ерөөсөө хэдхэн секундээр л өнөөдөр холбогдож байна. Хэдхэн дойлоор л холбогдож байна бид нар. Хаана байгаа нь гол нь биш. Харин бид ямар нөхцөлд байгаагаа биендээ хэлээд бид нар хамтдаа сүнслэг ертөнцид тулааны төлөө хамтдаа зогсох боломжтой байна. Тэгэхээр бид нар биенийхээ төлөө үргэлжлүүлэн хамтдаа залбирая. Үргэлжлүүлээд 23 24 дэх ишлэлдэр Паул загтлын төгсгөлийн үгийг өгүүлж байна. Эцэг бурхан ба эзэн Есүс Христэс амар амгалан хийгээд хайр нь итгэлийн хамт ахан дүүс та нарт хамт байх болтугай. Бидний эзэн Есүс Христийн хувиршгүй хайраар хайрлагч бүгдэд нэгүсэл нь орших болтугай гэж хэлсэн байна. Өнөөдөр сүнслэг тулаанд дуудагдсан итгэлийн бааtruуд болох энд сууж байгаа эзний ариун хүмүүст хандаж би та бүгдийг ятгамаар байна. Та бол сүнслэг тулаанд явж байгаа сүнслэг дайчин шүү. Та сүнсний Бурхны сүнслэг өвч зэвсгийг бүрэн аваарай. Та ийхүү эзэн дотор ялалтаар дүүрэн өдрөөс өдөрт итгэлээр амьдраарай. Ингэж амьдрахдаа биенийхээ төлөө залбирахаа бүү мартаарай. Пастрийнхаа төлөө байнга залбираарай. Өнөөдөр эзний үе дамжуулаад явж байгаа миний төлөө болон бусад эзний үгийн үйлчлэгчдийн төлөө та бүхэн залбираарай. Тэдэнд эзэн үгийн үйлчлэлийн үе таалгыг нээж өгөхийн төлөө тэр нэгдсэн үе таалгаар дамжуулаад тэр хүн ярихдаа хэрхэн ярихаа мэдсэн байхын төлөө та нар тэр хүмүүсийн төлөө залбирж байгаарай. Та нар биенийхээ төлөө үргэлж залбирж байгаарай. Биендээ үргэлж мэдээлэлээ солилцож нэг нэгнийгээ итгэл дотор босгон байгуулж байгаарай. Эцэст нь ахан дүүс минь эцэг бурхан ба эзэн Есүс Христэс амар амгалан хийгээд хайр нь итгэлийн хамт инэрл чуулганы ахан дүүс та нартай хамт байх болтугай. Бидний эзэн Есүс Христийн хувиршгүй хайраар хайрлагч бүгдэд нэгүсэл нь үргэлж орших болтугай. Эзэн Есүс Христийн нэрээр. Амен. Хамт залбирцгаая.